Улсын хурлын дарга хэмгшүүдээ. Улсын хурлын төсвийн байнгын ороо, эдийн засгийн байнгын орооны 2020 оны 4-р сарын 7-ны өдрийн хуралдаанаар, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны 2020 оны 4-р сарын 8-ны өдрийн хуралдаанаар урьдчилан зөвшөөрсөн Монгол улс болон олон улсын хүчлийн ассоциац хоорондын санхүүжилттэй хэлэлцээр Улаанбаатар хотын дулаан хангамж өөр ашгийг нэмэгдүүлэх төслийг сохирхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 5-р сарын 12-ны өдөр улсын хуралд өргөн мэдүүлснээг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2020 оны 5-р сарын 12-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед асуулт асуух үг хэлэх гишүүд гараагүй болно. Хуулийн төслийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдээ олонх дэмжиж сохирхон батлахын зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улс болон олон улсын хөгжлийн ассоциац хоорондын санхүүжилттэй хэлэлцээр Улаанбаатар хотын дулаан хангамжийн өөр ашгийг нэмэгдүүлэх төслийг сохирхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцсэн хуулийн төслийг баталж өгөхөд та бүхнээс үсээ анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа.